За, тэгэхээр Хай мамын хүүхдийн бүтээгдэхүүнээр төрөлжсөн сүлжээ дэлгүүрүүдийн маань бас цоо шинэхэн салбар болох Баян Монголын салбар маань өнөөдөр ингээд албан ёсоор бас нээлтээ хийж байна. Тэгээд Баян Монголоор үйлчлүүлдэг, Баян Монголын салбараар маань бас ойрхон амьдардаг бүхий л хүмүүстээ дуулгахад энэ сарын туршид бэлэгтэй, хямдралтай, урамшуулалтай одоо худалдаанууд явж байгаас гадна хагас бүтэн сайн амралтын өдрүүдээр та бүхэн маань ирэх юм бол манай Sebamed брендийн хамт олонны зүгээс бас арьсны зөвлөх эмч бас үнэ төлбөргүйгээр зөвлөгөө өгж байгаа. Хүүхэд нь улайралт, харшил, одоо 9 шидийн зүгээр бас та бүхэн тохиолдож байгаа бол бас манай салбар дэлгүүрээр ирээд бас үнэ төлбөргүй зөвлөгөөг бас авах боломжтой байгаа шүү. Тэгээд мөн тодорхой онцгой бараа бүтээгдэхүүнүүдэд бид нар бас онцгой хямдрал урамшууллуудыг зарласан байгаа. Тэгээд энэ сарын турш бас манайхаар юм авсан бүхий л үйлчлүүлэгчдэд бас давхар давхар бэлэгтэй байдлуудыг бас бид бүхэн ингээд гаргаж байна. Тэгэхээр Баян Монгол дахь салбараар маань Хай мамыгаар маань та бүхэн маань бас тухтай тавтай сайхан үйлчлүүлээрэй гэж хүсэж байна. За, мөн манай Эхлэл өрнөл компани болон Хай мамын хүүхдийн бүтээгдэхүүнүүдээр төрөлжсөн сүлжээ дэлгүүрүүдийн маань хувьд 5 сарын 30, 31, 6 сарын 1-ний өдрүүдэд одоо ээжүүд, хүүхдүүд, аавууд, эмээ өвөө, асран хамгаалагч бүхий л хүмүүстээ бас дуулгах нэгэн таатай мэдээ байгаа нь болохоор Хүннү молын экспо танхимд Монголдо хамгийн анхны удаа хамгийн том олон улсын хүүхдийн экспо бас зохион байгуулж байна. За, тэгээд тэнд бол нийт 100 гаруй брендийн одоо бараг 20 мянга орчим бараа бүтээгдэхүүнүүд танилцуулагдана. А дээрэс нь бүхий л брэндүүд маань бас хямдрал, бэлэг, урамшуулал, бөөн бөөн сурпрайзуудыг та бүхэндээ бэлдсэн байна. 3 хоногийн турш бас тайзны олон сайхан хөтөлбөрүүдтэй та бүхэн маань бас амралтын өдрүүд таарж байгаа, 5 дахь хагас бүтэн сайн таарж байгаа учраас манай энэхүү экспод бас хүрэлцэн ирээрэй гэж хүсэж байна.